2012 он хүртэл Улаанбаатарын газрыг зах замраагүй олгож байсны ганцхан жишээг дурдъя. Хотын төвийн дээд зэрэглэлийн байршил тооцогдох төвшүүдэнгийн урт талын буюу Air Market-ийн явган үний замын газрыг гар хэсэг зураг олгосон байв. Ямар үндслэлээр эдгээр газрыг олгосон, ийм зэргийн байрлалтай энэ хэмжээний газрыг хэрхэн үнэлэх зэрэг нь тодорхойгүйч саяхан хувьчилсан хэвлэх үйлдвэрийн газрын үнэтэй харьцуулахад хамтаа тоо гарч ирэх бизээ. Яг зарчмын үед бол мэдээж хүн иргэний үед ингээд чөлөөтэй алхаад ч юм уу ядаж явган үнийхээ гарцаар алхаа явж байгаа юм байна. Тийм хүнд хэрэгтэй. Хэрвээ тэр чигт нь өгсөн байсан бол мэдээж энэ бол хэцүү шүү дээ. Яг энэгээр ингээд шууд гарч болохгүй ямар нэгэн байдлаар тойрох ч юм уу тийм л байх байсан. Батгүй дараа үннээсээ болуулсан юм болоод би их цаг үйлдэл хийшээ л гэж бодчих. Батгүй дараа. Үн мөнгнөөс гадна төвшүүдэнгийн өмнөх тус газрыг нийслэл эргүүлэн аваагүй бол ямар хохирол үүсэх байсан бол явган үний зам дээр олон давхар байшин баригдаж хүн алхах зайгүй болно. Дээрээс нь зориг цэдэн балын хөшөө рүү очих ногоон зам хаагдах байсан юм а. Хөл гişгэх зайгүй болох байсан бас нэгэн байршлыг одоо та харж байна. Энэ бол Баянгол зочд буудлын баруун тал байрлах 143 дугаар хүүхдийн цэцэрлэгийн хажуугийн явган үний зам болоод хүүхэд багчуудын тоглож наадах ногоон байгууламжтай хэсгийг тэр чигт нь олохоор газрын гэрчилгээнд гарсан байжээ. Ямар зориултаар өгсөн тодорхойгүй уг газрын зөвшөөрлийг цуцлаагүй бол өдөрт хүүхдийн цэцэрлэгийн хажууд шөнийн цэнгээний газар баригдчихсан байхыг ч үгүйсэх аргагүй билээ. Чин гараал хүүхд тоглох ядахнаа нэг тав алхаал байшин савтаараа дэвлэгцв ш. Ямар ч гэсэн хувийн өмчд одоо хүнд өгөөгүүд баярлаа. Бид нарт бас ингэж тоглох хүүхдүүдэд тоглоулах салхилах галгах тийм газрыг нэг буцаад чөлөөлж өгсөнд баярлалаа гэж хэлмээр. Би сайхан талбай гэж ингэж хүүхдийн дот бай байгуулаа тогтоод ингэж биднэр гэсэн залхан тахах газаргүй одоо эн чинь ингэж бүтүрээд байж хараа гадаа гараад хүүхдгийг тоглож яхад зайтай сайхан болцсон байна шүү дээ. Энд бол гайгүй сайхан талбай байгуулсан юм билээ. Энд бол олон юм байл шүү. Хүүхэд багчуудын хөл хөдөлгөөнд тасардаггүй Монголын хүүхдийн ордны баруун талын талбай буюу одоогор Маамуу Наашир дууны хөшөөс хүндрэлэх энэ газрыг мөн л 2012 оноос өмнө нийслэлийг удирдах байсан нөхдүүд гар хэсэг зураг олгосон байжээ. Хэрв нийслэлчүүд Батүулийг багаар нь сонгоогүй бол дээр нэрлсэн газруудад амарч зугаалах нь бүхэл алхагч цай үлдэхгүй байшин барилга баригдаж хотын төв төлөвлөлтгүй иргэд алхах хүүхдүүд тоглох хөшчүүл салхилах талбайгүй болох байжээ. Батүул дарга үнэхээр иргэн юу даргаийнхаа хувьд энэ зөвшөөрлийг цуцсан бол үнэхээр баярлж байна, талах чинь. Эн чинь бүхэл бүтэн Монгол улсын хүүхдийн бас нэг ирээдүйтэй эртээр үеэс нас уламжлагдчихсэн дууны юм хөрөл чулуун хөшиг устгаж ярдэ болохгүй баймаар байна миний хувьд. Тэгэхээр ястаа гоё юм хийсэн байна, би энэ их баярлж байна, талах чинь. Хүүхдтэй ингээ дагаарлуулаад чсэн хүүхдтэй хичээлд нөгчөд цагаа хүлээгээ суух боломжтой юм сайхан цэцэрлэг эн чинь одоо үндсэндээ цэцэг ногч мод тарчвал гоё талбай байна багч гэсэн тий. Хөөс нь одоо өшөө гоё томруулаад энийгээ гоё мод цэцэг мэлч тариад явбал гоё л болох юм. Нэмчлэхэд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батүул газар олголтын асуудлыг заавал иргэдийн урлаар хилцүүлж байх захирамж гаргасан. Хэрвээ энэ захирамж өмнө нь хэрэгжиж байсан бол гар үсгээр газар олгох асуудал энэ хэмжээнд хүрэхгүй байсан бизээ. Тэгэхээр ийм их хэмжээний баялагийг хяналтандаа байлгаж исэн тэр бүлэг, тэр газрын наймаачд, тэр одоо мөнгөө төлөөд одоо тэр засаг захиргааг өөрийнхөө төлөө үйлчлүүлдэг байсан тэр бүлэглэл бол өнөөдөр бол энэ сонгуулийн боломжийг алдахыг хүсэхгүй байна. Гэсэн энэ боломжийг л алдахгүй байхын төлөө улаар нь тэмцэж. Та бүхэн анзаарсан бол бид ч бас ийм зүйл болж болцсоггүй гэдэг эрсдлийг тооцож исэн. Тэмц учраас манай сонгуулийн одоо урайлоодсон бол ухрахуу урагшлахуу гэсэн. Тэр газрын мафиагд нэрлэгдэж байгаа улсууд ямар их хүч чадалтай эдийн засгийн хүч чадалтай бол манай иргэд надаар хэлүүлдэггүй, бид нэр хэлүүлдэггүй мэднэ. Асар их мөнгөтэй байдаг. Асар их нийгмийн баялагийг хяналтанд авцуулсуу да. Эдийн засгийн баялагийг хяналтанд авцуулсуу. Тийм учраас тэд нар бол үнэхээр хүчрэхэг ээ. Одоо тэгэл ерөөсө үгс үг харлуулах, гүтгэх, гүжирдэх ерөөсө тэгэл ер нь ямар л арга байна тэр бүгдийг хийж одоо тулалдаж байна. Яг үнэндээ. Сонгуулийг бол тэд нар газрын төлөөх тулалдаан болгож өргөж байна. Батуул дарга хотын захирагчаар ажилласан өнгөрсөн 4 жилд 200 гаруй газрын зөвшөөрөл цуцлагдсан байдгийг байна.